Тайланд улс өнгөрсөн жил марихуаны ургамлыг хар тамхины жигсаалтаас хассны дараа канабисыг гинт хэрэгт тооцоос татгалцсан Азийн анхны улс болов. Ингэснээр Бангкок, Чангмай, Паттайя зэрэг аялал жуулчлалын алдартай газруудад канабис цэцгэлэн хөгжиж эхлэв. Ерөнхийдөө марихуан канабис гэх хоёр үгээр энэ ургамлыг нэрлэж байгаа ч яг ч онол дээр ижил утгатай зүйл биш. Гэхдээ дэлхийн нийтээр мансуурлах өвсгэж нэг утгаар ярьж хэрэглэх болсон тул бид чинь удаа энэ утгаар нь явцгаая. Канабисыг имлэгин болон зугаа цэнгэлийн зориулалтаар ашиглах хууль ёсны байдал нь тухайн улс орны эзэмшил, тархалт, тарайлалт, имлэгийн хувьд хэрхэн хэрэглэж болох, ямар эрүүл мэндийн нөхцөлд ашиглаж болох зэргээс хамаарч өөр өөр байдаг. Ихэнх улс орнууд эдгээр бодлогыг нэгдсэн үндэсний байгууллагын 1961 оны мансууруулах бодисын нэгдсэн конвенц, 1971 оны сэтгцэд нөлөөд бодисын тухайн конвенц, 1988 оны мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисын хууль бус эргэлтийн эсрэг конвенц зэрэг нэгдсэн үндэсний байгууллагын 3 гэрээгээр зохицуулдаг. Гэхдээ 2020 онд нэгдсэн үндэсний байгууллаг канабисыг хүний эрүүл мэндийн ангаах эмийн жагсаалтанд оруулсан. Гарын үсэг зурсан хүмүүс эмнэлгийн зориулалтаар ашиглахыг зөвшөөрдөг боловч хүчирхийлэлд өртөх ноцтой эрсдэлтэй донтуултаг эмгэж албан ёсоор тооцдог байна. Харин яг одоо Тайландд марихуаныг хууль ёсны болгосон нь маргаантай сэдв болжээ. Түүний хэрэглээг зохицуулах хууль тогтоомж батлагдаагүй нь маш том эрхцүүн ан цавыг үүсгэсэн. Нэг талаас дэмжигчид хуульчлах нь эдийн засгийн үр өгөөж эрүүл мэндийн ашиг тустай гэж үздэг. Харин нөгөөдөөгөр энэ нь хүчирхийллийн хэрэгүүд үүсгэж нийгмийн асуудлыг хурцтгах вий гэсэн эсэргүүцэгчд болгоомжилж байна. Азийн олон орнд канабис хэрэглэх хадгалах нь хүн шийтгэл, шоронд хорих ялгаанод бөгөөд Сингапурт гэмт хэрэгтнүүдийг 10 хүртэл жилээр хорих эсвэл 20,000 Сингапур доллараар торгодог. Канабисыг хууль ёсны болгох анхны зорилго нь хууль ёсны зах зээлийг бий болгож, канабисын хэрэглээг оновчтой зохицуулах явдал. Хуульчлах гэдэг нь засгийн газар татвар ноогдуулах замаар ихээхэн орлого олж, канабисын чанар хэрэглээг зохицуулах боломжтой гэсэн үг. Гэсэн хэдий ч бодит байдал үл тоомсорлож боломгүй нэгэн баримтыг аажмаар илжилж байна. Марихуаныг хууль ёсны болгох нь хууль бус худалдаа хүчирхийллийг арилгах боломжгүй байсаар. Статистикийн мэдээгээр Тайланд улсад марихуаныг хууль ёсны болгосноос хойш 11 сая орчим хүн марихуан тамхины давлагаанд өртчээ. Энэ тоо нь өөрөө хангалттай цочиртмоор байгаа хэдий ч хамгийн их санаа зовоосон зүйл бол энэ чиг хандлагыг хянахад улам хэцүү болж байгаа явдал. Тайландд хуульчлагдсныхаа дараах канабисын зах зээлийн зохицуулалт муу байна. Засгийн газар канабисыг хуульчлах эхний үе шатанд зохицуулалтын механизмыг хангалттай бэлтгээгүй. Канабисыг хуульчлах нь төрөөс наривчилсан хууль тогтоомжийг боловсруулж, холбогдох зохицуулах агентлагуудыг байгуулахыг шаарддаг нарийн төвөгтэй үйл явц. Тайландд канабис хуульчлагдсны дараа иж бүрэн зохицуулалтын агентлаг байгуулаагүй нь канабисын зах зээлд олон цорхойг бий болгожээ. Эдгээр цорхоонууд нь хууль бус гүйлгээний давуу талыг ашиглах боломжийг олгож, асар том хар зах зээл хурдан бий болжээ. Хар захтах канабисын үн чанарыг үр дүнтэй хянах боломжгүй тул Тайландын нийгэмд аюултай хүчин зүйлсийг авчирж байна. Марихуаныг зүү бусаар хэрэглэх нь улам бүр оширж байна. Тайландын засгийн газар зах зээл дээрх канабисын эргэлт хэрэглээг хязгаарлахын тулд хатуу зохицуулалтын арга хэмжээ авсан ч үр дүн муутай байна. Марихуаныг тарьж эзэмших явдал нэмэгдэж, хэрэглэгчдийн нас улам залуужж байна. Залуу үеийнхэн марихуанаар хөөцөлдөх нь мод болж, энэ хандлага нь Тайландын нийгмийн үндсэн суурийг чимээгүйхэн нурааж байна гэж олон судлаачид үзэж байна. Марихуан хууль ёсны статустай болсноор олон хүн марихуаныг хууль бусаар зарж, хилээр нэвтрүүлж эхэлсэн. Улс дотроо буюу орон нутагт онгоцоор марихуаныг зөөх нь нээлттэй зүйл болсон. Зарим аслагдсан бүс нутагт канабис дээр сөрүүлсэн хар зах бий болж байгаа нь засгийн газрын удирдлагад асар том сорилт болж байгаа. Хууль бус худалдаа эрчимтэй хөгжиж байгаатай холбогдуулан эрүүгийн элементүүд канабисын зах зээлд үерлэж, тэдний оршихуй Тайландын нийгмийн дэг журмыг аюулд оруулжээ. Марихуаныг хууль ёсны болгох нь мөн сэтгцийн эрүүл мэндийн олон асуудал нэмэгдэхэд хүргэсэн. Хэдийгээр марихуан нь эмийн ач холбогдолтой боловч хит их хэрэглэх эсвэл удаан хугацаагаар хэрэглэх нь сэтгцийн тогтворгүй байдал, түгшүүр, сэтгэлийн хямрал болон бусад асуудалд хүргэдэг. Олонч тамхичид марихуаны хэрэглээгээ хянаж чадаагүй улмаас аажмаар сэтгцийн хямралд ордог байна. Сэтгцийн эрүүл мэндийн асуудал ийм хурдцтай нэмэгдэж байгаа нь Тайландын эмнэлгийн нөөцийг дарж, эдгээр өвчтнүүдэд үр дүнтэй тусалж чадах хэсэг нь яаралтай асуудал болоод байна.
2018 онд анх Тайландд марихуаныг зарим газар хууль ёсны болгосноор зөвхөн эмнэлгийн зориулалтаар болон тодорхой бүлэг хүмүүсийн хэрэглээг хязгаарлах ёстой байсан ч үнэн хэрэгтээ хүмүүс үнийг амралт, зугаа цэнгэлт, алчаалт тайлах зорилгоор ашиглаж эхэлсэн. Тайландд эмнэлгийн марихуаныг 2018 оноос хойш хууль ёсны болгосон боловч 2022 онд альч хэрэглээг гэмт хэрэгт тооцохо байсан тул олсны ургамал тариалах, худалдаалах зөвлөх нь гэмт хэрэг биш болсон. Марихуана нь ургамлын гаралтай эми ховд тодорхой эмчилгээний үр нөлөөтэй байдаг ч энэ нь хинч үнийг хязгаарлалтгүйгээр хэрэглэж болно гэсэн үг биш юм. Гэхдээ марихуаныг хууль ёсны болгосноос үүдэх эерэг үр нөлөөг бид бүрэн үгүйсгэж чадахгүй. Маш олон сэтгцийн өвчин гангаадаг бөгөөд саадсан хүмүүс ч хэрэглэж байна. Мөн марихуаныг хуульчилсан нь Тайландын эдийн засагт тодорхой ашиг авчирсан. Шинээр хөгжиж буй салбар болгохын хувьд канабисийн үйлдвэрлэл нь тус улсад олон тооны ажлын байрыг бий болгож, холбогдох салбаруудын хөгжлийг дэмжсэн. Манай улсад ч гэсэн гадаад руу эмийн журмаар гаргадаг канабис тариалалтын 1-2 компани байгаа гэх мэдээлэл явдаг. Өрсөлдөөн ихтэй олон улсын зах зээлд Тайландд асар их эдийн засгийн өсөлт авчрах болно гэдэг нь тодорхой. Марихуаныг хууль ёсны болгох нь эмнэлгийн судалгааны хил хязгаарыг өргөжүүлдэг. Канабис дэх зарим химийн бодисууд хор тавдар, эпилепс зэрэг ноцтой өвчинд тодорхой нөлөө үзүүлдэг болохыг харуулсан. Марихуаныг хууль ёсны болгох нь судлаачдад холбогдох туршилт судалгаа явуулахад хялбар болж, анагаах ухааны салбарт шинэ нээлтүүдийг авчрах төлөвтэй байна. Энэ нь өвчтөнд шууд ашиг тусаа өгөө зогсохгүй, анагаах ухааны салбарыг бүхэлд нь хөгжүүлэхэд түлхэц болж байгаа. Эдгээр асуудалтай тулгарсан Тайландын засгийн газар нийгмийн дэг журмыг сэргээхийн тулд хэд хэдэн арга хэмжээг яралтай авчээ. 1-р засгийн газар канабисийн зах зээл тавих хяналтаа чангатгаж хатуу хууль дүрэм журам боловсруулав. 2-р төрөөс хууль бус 8-а түүнтэй холбоотой гинт хэрэгтэй тэмцэх ажлыг эрчимжүүлж хуулийн хэрэгжилтийг чангатгасан. Эцэст нь засгийн газар канабисийн зохистой хэрэглэг сурталчлах сурталчилгааны ажлыг идэвхтэй явуулж байна. Зөвхөн цогц бөгөөд үр дүндээ арга хэмжээ авснаар канабисийг хууль ёсны болгох нь хоёр талд ашигтай нөхцөл болно. Нийгэмд ч илүү их ашиг тус авчрах болно. Тайландд канабисийг хуульчилснаас хойш үүссэн асуудлуудыг тунгаан бодох нь зүйтэй. Канабисийн зүй бус хэрэглээ хар захын худалдаа, сэтгцийн эрүүл мэндийн асуудал нэмэгдэж байгаа нь Тайландын нийгэмд үл тоомсорлож болохгүй анхааруулга болсон. Өнгөрсөн 9-р сард Тайландын шинэ ерөнхий сайд Срета Тависин мэдэгдэхдээ засгийн газар 6 сарын дотор канабисийн бодлогоо засна гэв. Канабисийг зугаа цэнгэлийн зориулалтаар ашиглахыг хуульчилсан улсууд гэвэл Канад, Гүрж, Люксембург, Мальта, Мексик, Өмнөд Африк, Тайланд, Уругвай, мөн АНУ-ын 24 муж, бас Австралийн нийслэл зэрэг ордог. АНУ-д канабисийг 50 муж улсын 38-д нь хуулиар хэрэглэхийг зөвшөөрдөг. Үүнээс 24 мужид 6 цэнгэлийн зориулалтаар ашиглахыг зөвшөөрдөг ч нийт улсын төвшөнд зөвшөөрөөгүй хэвээр байна. Яг одоо Тайланд улс марихуаны хэрэглээг хуульчилснаар Аз дэх туршилтын загвар болж байгааг олон судлаачид онцолж байна. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцгаая.